За, би одоо ингээд нохой авахдаа юу хэрэгтэй байдаг вэ гэхээр, би юу хэрэгтэй байдаг вэ гэх юм ингээд одоо ингээд манай ээж ингээд онлайн shop ажиллуулдаг. Тэгэхдээ ингээд баахан захиалсан. Тэгэхдээ эндээс аймар хямдхан захиалсан. За, эхлээд бид нарт хамгийн хэрэгтэй зүйл бол ингээд памперс, нохойны памперс. Нохой тэнд очиж шээлээ. Тэгээд бид нар тийшээ тэрийг нь аваад хаялаа. Тийм. Гэхдээ хийсэн хийсэндээ шээн магадгүй учраас ийм цэцлэг авсан, хоёр ширхэг, гурван ширхэг. Хоёр ширхэг, хоёр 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 юм хоёр. За, одоо энийг нь хэрэглэж байгаа, та нар харж байгаа энэ тэний Хэ? Яаж байгаа? Биш манайхаа. Энэ дээр харагдахгүй байгаа байхгүй юу? Яг утсан дээр. А энэ бол яг энэ хавиар байна. Тэг дуусгаж төгчл ах шүү дээ. Бид нар яг ингээд памперсан дээр цацаад тэгэхээр яг өндөртөө өөрөө шийдэж нэ. За, тэгээд ийм тэгээд бид ингээд 10 ширхэг памперс аваад тэр нь одоо бид нар ингээд гөлгөө ингээ аваад, гэхдээ авахдаа би байгаагүй. Тэгээд тэгэхэд 10 ширхэг памперс аваад тэгээд 1200 гэдэг нэг юм. Тэгээд бид нар тэндээс нэг 1200 аваад, үгүй 1210 аваад тэгээд 10 дуусаад тэгээд ийм бид нар ингээд ээжийн маас угаас захиалсан байсан тэр үед нь. Тэгээд тэр үед нь ингээд захиалсан. Тэгээд угаасаа захиалсан байж байсан байхгүй. Тэгээд ашгүй гэж ингээд памперс ашгүй гэж памперс нь дуусаад тэгээд ингээд одоо ингээд бид нар аймар сонин памперс ингээд тавиа заяа. Ингээд яг нөгөө өөр хүний гэдэг өөр бичдээ нэг юм сонин памперс тавиад яг том хүний мөртлөө аймар том памперс бид нартэй байхгүй. Тэр тавихаас өөр арга байхгүй. Тэгээд бид нар тэрийг тавиад тэгээд тэрэн дээр баач чихэр шээдэг байсан. Тэгээ одоо би ингээд памперс хийсэн. Бид нар гэхдээ тэрний дараа ингээд памперс хийхгүй. Гэхдээ аймар том нь. Тэгээ бид нар ээжийн юм эрэхдээ энийг бараг хүүхэд пам па гэж ирсэн. Хүүхдийн па па шиг ирсэн. Памперс. Ингэж ирсэн. Энэ хэдэн 100 ширхэгтэй. Тийм. Тэгээд манай нохой айл тэр ингээд гөлөг ингээд ингээд айл тэр ингээд баацсан, тэгээд шээдсэн. Тэгээд ер нь бол тэгээд байгаа. Тэгээ би ингээд бид ингээд тусдаа ингээд хайдаг болсон. Яг бол ингээд өөрсдөө хогийн нойлд том өрөөнд тэгээд гал тогоонд, том өрөөнд гал тогоонд хаяад болохоор нэг аймар үнзэр нь гараад тэгэхээр жоохон үнэрхийн үнэртэй болохоор тэгээ бид нар хогийн утаар балкон руу ингээд яагаад байгаа. Тэгээ би ингээд аль тэр халаадаг өмссөн. Тэгэхээр яг нохойныхоо баасыг яг хаяад байцсан. Тэгээд одоо ийм памперс нэг юм гэхдээ жоохон нэмэлтээ. Угаасаа нэмэх дээр нэмэх юм. Бид нар гурван памперс ашиглахдаа, үгүй, хоёр памперс ашиглахдаа бүгд нэмэх. Яг нохойноо зэрэг. Тэгээд ийм жижигхэн болно. Тийм болно. Би та нарт харуулъя. Манайхаа энэ юм дээр ингээд баач идэг. Тэгээд одоо энийг ингээд тавина. Тэгээд цацлагаан цацахгүй бол угаасаа энэ хийсэн дээр баач хийн. Тэгээ тэгэхээр тийм учраас бид. За, ийм юм байдаг байна. За, бид нар бол ингээл ингээ одоо ингээд хаан хаан Магаш одоо нэг аймар батаа хийсэн юм маань батахгүй болчихвол яах вэ? Бид нар аймар том зөө том памперс ашиглаж байсан. Тэгээ би та нарт харуулъя гэвэл за, энэ аймар инхэн. Энэ бас аймар инхэн. Энэ тэгэхдээ зузаан ингээ харагдаж байгаа юм шиг. За, одоо би энэ дээр ингээ харьцуул энэ аймар инхэн харагдаж байгаа. Тэгээд энэ бол аймар зузаан. Энэ бол гөлөгнийх гэж бодогдож байна. Энэ бол нохойных, том нохойных. За, ингээд ийм том. Ийм том аймар том заяа. Аймар том. Ийм том бараг Монгол улсын талбай шиг харагдсан надад. Гэхдээ угаас тэр ямаагүй заяа. За, тэгээд одоо би ингээд харьцуулж үзье заяа. За, энэ маань гэрүүлгийн гүлгнийх нь албан ч аймар жижиг. Тэгээ манай нохой маань одоо байхгүй байгаа. Үгүй, одоо энэ өрөөнд байхгүй байгаа шүү заяа. Тэгээ манай нохой би ингээд 0-д бичлээ гэж байхгүй юу? Угаасаа манай 0-д ингээд хашаад мөртлөө хашаа ингээд жоохон аймар ингээд хашаанд жоохон ийм тэнд батахгүй байгаа учраас жоохон саагүй байгаа шүү. Тэгээд ингээд түр 0 жижиг өрөө мөрөөр ингээд байлгаж байгаа. Гэхдээ 0-д өөр нь аймар өөртөө өөр 0-т аймар дуртай өөрөө. Одоо манай дүү маань одоо нохойтой маань тоглож байгаа байх гэж бодож байна. Эсвэл намайг хайж байгаа. Тэгээ ийм том памперс дүүрч. За, памп нь бол гайгүй зөө. Памперс нь дүүрч. Гэтэ памперс нь арай том байгаа тийм ээ. Тэгээд ийм юм байсан. Одоо ингээд бид нарт ингээд тоглоом байхгүй. Тоглоом байгаа л та. Гэтэ туулаа малаа би өгсөн байхгүй юу? Тэгсэн чинь туулаа ингээд яатсан. Туулаа нь ингээд туулаа нь энэ байхгүй юу? Байр түр хайвал болохгүй. Туулаа нь энэ байхгүй юу? Нүд нь унацсан тэгэнгүүт энэгээр ингээд хазаад юм. За, түрээж байгаарай. За, тэгээд би одоо ингээд тоглоом дээр марталээ. Тэгэхээр хагас дутуу хаана мэдэхгүй. Ингээд манай дүү маань ингээд яг ингээд дараа нь ингээд манай хоёрын юмнууд гэж мэдээд гэж тэ угаасаа мэдсэн. Тэгээд угаас ингээд аймар сонирхолтой аймар сонин содон гэх юм уу. Энэ ингээд ийм хаздаг. Манай нохойг ер нь бол энэ яг энэ хүслэг гэж тийм энэ гурван юм дээр л дуртай. Гэтэ энийг аймар хазах дуртай шүү. Энэ автобус энийг барилж штэ ингээд аа тэр шиг санагдаад дахиад. За, манай нохойд бол бас аймар хэрэгтэй болсон. Одоо энэ хоол нь байгаа байхгүй. Тэгээ энэ ус нь одоо ус нь ингээ ус нь ингээд дуусахаар ингээд шууд өөрөө ингээд хийгээд өчтдөг. Тийм хамгийн аймар юу болсон бэ? Манай нохой маань аймар юутай. Манай нохой маань эмэгтэй. Тэгээ тийм манай нохой өсдөггүй болохоор аймар юу жижигхэн. За, тэгээ манай нохой маань хамгийн жижигхэн гэлээ аймар том бас хараа. Би та нарт харуулъя. Энэ бол дэвсгэр биш ээ. Юу гэх юм бэ? Тэр энийг матч чараа байцаараа би ийм том. За. За, тэгээд бол манай хот маань угаасаа шаардлага ихтэй ёо. Аймар шаардлагатай хэрэгтэй. Шаардлага хэрэгтэй. За. За би манай ноход маань манай ноход үнэхээр аймар. Ингээд сайз байгаа юм. За, би бол хуруугай хийх нь аймар сонирхолтой. За, тэгээ нэг угаасаа би ингээ юу ингээд аймар гоё ингээд мэдгүй шампунь хийдэг юм уу ус юм юу ч. Тэрс энэ нөгөө бас нохой бүрт хэрэгтэй зүйл сам. Манай гурван төрлийн сам энэ зөө. За, энэ бол ингээл самаал ингээл гаднаа сарвал самаал ингээл ингээл үсний юм гаргаал тий. Тэгэл энэ бол ингээл зүгээр ингээл үсний ингээ хог мог наалдсан байгаа тий. Тэгээ энэ бол бас хог мог наалдсан мэн үү эсвэл ийм юу амьт мэн орсон мэн үү тий. Бас усанд нь зууралдсан мэн үү тий. Тийм байж магадгүй. Угаас дотор хүмүүс манай хоо аймар их хүмүүс хүмүүс нарны. За, хумс нь бараг миний энэс урт. Аймар. Тэгээ бид нарыг ингээд хөлөн дээр алхахад аймар гिजиг өгдөг. Тэгээ манай нохой маань ингээл шампан нь аймар аймар за юу. Шампан нь аймар аймар гайхалтай. Шампан нь бүр хүү аймар каттай. Газ тэгэхгүй л болохгүй шүү дээ. Хуурамч тий тийм тийм ээ. Тийм. Би ингээд харуулъя л даа та нарт. Шампан QR код тэгээ хоёр QR кодтой байна. QR код. Манай энэ яг гоё аймар гоё шампан. Аймар гоё үнэтэй. Тийм ээ, дүнкүүд маань би бараг нохойгоо гөлгөө гээд усанд орлоо бараг 3 4 удаа усанд орлсон. Тэгээд дөнгөж ийм хэлээ. Энэ дээр ингээ харагдаад байхгүй. Аа, аймар гоё үнэртэй. Өнөөдөр усанд оруулж магадгүй, яг гэвэл а бид хоёр ингээд угаад манай хойны манай нохойг ер нь бол усанд оруулдаг. Би угаас ганцаараа оруулж чадахгүй шүү дээ. Муу туугаа чихэрлөө нь ус оруулж болохгүй болохоор бухс чихэрлөө нь ус оруулж магадгүй. Тэгээд бас эндүүч тэгээд тэгэхдээ хатгаавж магадгүй сайн энд өгдөхгүй бол тий. Тэгэхдээ аймар жижиг. Аймар жижиг. Аймар жижиг. Ямар ч сан ингээд болоос. За, би бичлэгтээ нэр өгөх бодож байна. За, ямар нэр өгөх гэдэг. Гөл манай нохойг хүү гөлөг гэх үү. Гэ нэрээ одоо ингээд за юу. Та нар одоо ингээ манай нохойны нэрийг бас ингээд хэдэн сар юм уу эсвэл хоногтой юм уу эдрийг мэдмээр байвал лайк саб дараарай за юу. Манай нохой маань аймар хөөрхөн, би та нарт нохойгоо харуулъя за юу. За, манай нохой маань ийм хөөрхөн. Манай нохой маань буух гээд яагаад байгаа шүү. Үн бол за би та нарт ингээд тавиад харуулъя. Ийм хөөрхөн. Энэ эрэгтэй. Би нэр цэцлэхэн цацрахгүй болчихгүй. За бай, би одоо нохойгоо явуулахгүй л болохгүй. За, манай нохой маань угаасаа өөрөө өөрөө орж ирээд би одоо гаргах гэсэн гаргуулах гэсэн чи буцаж ирэх гэж харангуутаа ороод ирээд байж. За, би ингэж цацлаа цацрах бүр дүүрэн болохгүй. Яг бол энэ маань чиж магадгүй тийм ээ. За я. За нар ингэж цацрахгүй. Манай нохой маань аймар үнэр. Ингээ аймар цацрахгүй яг. Ингээ. За, чи хоолч л та. Үнэрлээ яваад юм. Тэгэл гараад хал. За, энэ нар аймар сэтлэхгүй. Эрэгтэй мөртлөө аймар сэтлэхгүй. Йой, аль цацах гэж бүү юм болчих. Ямар ч зэн өнөөдөр бичлэгээ үзсэн баярлалаа. Тэгээд одоо манай маань нэрийг мэдмээр байвал бас хоног сар марыг мэдмээр. Хоног сар нь хамаагүй. Ямар ч лайк сабаа дараарай. Бай. Дараагийн бичлэгээр би бас ер нь бол нэг юм хийх л ах. Юу ч юм мэдэхгүй тээ. Бас нохойгоо хийж байгаа гинэ. Аа, нэр нэг юм танилцуулга очиж. Нэр нь нохойны цүнх бас хэрэгтэй. Манай нохой цүнх цүнх аймар жаргалтай байдаг. Ингээл хэвтэрч мэтэл тээ. Ус цоглоо. Оо, и миний ус хийсэн хөө. Тэгээ би ингээл хийсэн чи гэнэт ингээл яг хэсэг дээрээ ингээл тээ. Миний үс аймар гоё ингээ үзэхээр аймар гоё. Ямар ч зэн тийм л ямарсан тийм лайк саб дараарай манайхаа. Bye bye.